За, аним сонирхдаг хүмүүс хэрэг байна. Японы аним сонирхдаг хүмүүст одоо бас хөрхөн бичлэг оруулъя гэж бодлоо. За, тэгээ юу вэ гэхээр би болохоор бас аним өгөх үздэг, өөрийнхөө үздэг анимынхын баатруудын баримлуудыг нэг цуглуулдаг. За, тэгээд одоогийн байдлаар болохоор One Piece их үздэг учраас One Piece болон чөтгөрийн ангуучийн их баримлууд их байгаа. За, тэгээд цагаан сахал, Сабо, Зоро, One Piece-аас ингээд Ace, Luffy, тийм ээ. За, тэгээд энд болохоор хайрцаг нь байхгүй баримлуудыг бас ингээд тусад нь байгаа. Энэ Luffy-гийн юунууд байна. За, энэ Nezuko байна. За, тэгээд эдгээр нь болохоор ямар нэгэн arc гарах ч юм уу, ямар нэгэн шин юу болох үед нь яг тухайн улирлынх нь хамгийн яг тийм одоо шилдэг тийм хөдөлгөөнтэй юм, тиймэрхүү зүйлийнх нь одоо баримлуудыг авдаг. За, тэгээд бас Танжирогийн хөл хугарцсан баг. За, тэгээд энэ хөлийг бас хийж эвлүүлдэг энэ лааны энэ баримлаар мэрэгсэн хүмүүс байвал одоо холбогдвол би энийг янзлуулж авмаар л байгаа байгаа. За, тэгээд энэ удаа болохоор өөрийгөө би энэ жил одоо гарч байгаа One Piece үздэг хүмүүсийн хувьд маш чухал зүйл болсон болохоор One Piece-ийн arc дуусч байгаа, тийм ээ. За, тэгээд шинэ arc дуусахтай холбоотойгоор энэ авраг хамгийн сүүлийн постыг авсан байгаа. За, энэ Санжагос авсан байгаа. За, тэгээд эдгээр болохоор одоо ингээд бүх одоо суглаагаар авдаг. Япон ингээд Ичибан Кужи гэдээ байдаг. Энэ одоо зүйлүүдийг бүгдийг нь болохоор суглаагаар авдаг. Эдгээр бүгдээр ингээд суглаагаар авдаг. Ингийн зарагддаггүй одоо баримлууд байгаа. Тэгэд энийг авах, эдрийг авахын тулд ойролцоогоор баг хэдэн ширхгээс, анх бол энэ чинь баг хэдэн зуун ширхгээс гардаг. Тэгээд хамгийн сүүлийн хүн, хамгийн сүүлд авсан хүн энийг авдаг. Тэгээд энэ болохоор бас дунд нь одоо C түвшний бэлэг байгаа. За, тэгээд тэрний төлөө золиос гаргасан. Эдгээр ингээд золиос ингээд энэ ойролцоогоор 20 хэдэн ширхэг ийм бахан альчуур, стикер, одоо наадаг зүйл, ийм бах юм цаас, бичгийн цаасны зүйлүүд. Тэгээд эдгээр нь ингээд нэг ширхэг бүр нь суглаа нь болохоор 800 йен байсан. 800 йенээр аваад дунд нь аз таруул энэ хамгийн сүүлд авсан хүн нь энийг авдаг. За, тэгээд суглаан цөөрөд ирэхээр ерөнхийдөө boss, энэ last boss-ыг авахын тулд хүмүүс үлдсэн бүх одоо нэг суглааг нэг дор бүгдийг худалдаад авчдаг. Тэгээд тэрний дагуу би бас энэ хамгийн сүүлийн boss-ыг авахын тулд одоо эдгээр бүгдийг ингээд гартаа болсон байгаа. Хамт задлцгаая. Суп, суп, суп. За, энэ жилийн хамгийн сүүлийн last boss нь болохоор одоо бурхан болсон Сатан Сэм, одоо Сатан од болон одоо Бонигийн аав баримлал нь энэ жилийн хамгийн сүүлийн last boss байлаа. За, тэгээд энэ ямар бас хөөрхөн юу юм бэ те. За, тэгээд ямар ч байсан энэ хоёрыг энэ жилийн хамгийн сүүлчийн одоо байдлаар авсан байгаа. За, тэгээд ижилхэн одоо one одоо Ичибан Кужи, тийм ээ, сонирхдаг, худалдаж авсан өөрсдөндөө юу гэдэг юм, тийм ээ, сонирхолтой өч гэсэндээ бас ингээд аним их үздэг хүмүүс их сонирхож авдаг. Тэгээд эдгээр ерөөснө гадуур зарагддаггүй, яг нөө тоогоороо гараад дууссан байдаг учраас одоо хизээ гарч исэн, ямар arc-ын ямар анги дээр одоо гарч ирснээсээ болоод одоо он цаг явах тусам үн төрөх тохиолдол байдаг. Тэг ямар ч байсан ингээд цуглуулга хоёроор нэмэгдлээ. За, тэгээ баярлалаа. Баяртай.